За, сервис хано юу биспининг багш оргил байна. За, ингээд манай 100 ба бүжгийн цовралт дугаар маань өнөөдөр 2 дугаараар та бүхэнд хүрч байна. За, өмнөх бүжгээр бол та бүхэнд яг 100 ба чемпион гэдэг бүжгийг бол 100 ба бүжгийг бол зааж өгсөн байгаа. За, энэ удаагийн та бүхэндээ зааж өгөх 100 ба бүжг маань за Монголын төдийгүй дэлхийд маш алдартай Дэдди Янкигийн Лимбо гэдэг аян дээр 100 ба бүжгийг та бүхэндээ зааж өгч. Энэ бол манай Монголд салса болон бачата кисомба бүжгэлдэг нэгэсэндөө сошиал данс хүмүүсийн залуучуудын бүжгэлдэг зумба бүжг байгаа. Ер нь бол 16 онд хийт болж исэн ийм гайхалтай зумба бүжг байгаа. Энэ бүжгийг та бүхэндээ одоо зааж өгөх гэж байна. За, бүгдээрээ хамтдаа эхний хөдөлгөөнийг хамтдаа сурцгаая. За, эхний хөдөлгөөн баруун хөл болон баруун гарыг цугтаа алхах нь 1. За, зүүдэл алхлаа. 2. Баруун талаа хойш алхлаа. 3. 4. За, одоо энэ чинээс яах вэ гэхээр баруун хөл болон зүүн хөлийг зөвхөн байрандаа 2 тишиг алхна. 5, 6, 7, 8. За, энэ алхалтыг алхаж байхдаа яах вэ гэхээр гараа урдаа зүрүүлээд салгаад зүрүүлээд салах. За, ийм хөдөлгөөнийг явах хэрэгтэй байгаа. За, сүүлийн 2 хөдөлгөөнийг явлаа. Э. Алхна, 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 алхна. За, одоо энэ 2 хөдөлгөөний бүгд нэг хамтдаа холбоод хийцгээе. 3. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, 8 гээд зүүн хөл рүү баг зэрэг жин шилжиж зогссон байгаа. За, энэ шилжилтээс эхлээд яах вэ гэхээр баруун хөлийг өлмийг өрн ташаагаараа дээшээ доошоо гэсэн ийм хөдөлгөөнөөр 8 тод явна гэсэн үг. За, хамтдаа явлаа. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, энэ чинээс ахаад эхлэн явлаа. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7. Одоо зүүн талдаа явлаа. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, эхлээс нь одоо баг зэрэг хурдан явж үзье. 3. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7, баруун талдаа. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7, ахиа явлаа. 1, 2, 3, 4, 5, 6, одоо зүүн талдаа. Э. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, эхний хэсэг хөдөлгөөн бол ингээд дуусч байна. За, дараагийн хөдөлгөөн. За, эхлээд бүгд хөлөө сурая. Хөлөө сурая. Баруун тишээ болон зүүн тишээгээ зөвхөн алхамтуудыг хийнэ. За, энэ алхамтыг хийхдээ ямар нэг байдлаар жингээ шилжүүлж, бүтэн шилжүүлж алхахгүй, зөвхөн та алхаж байгаа хөлийг тулхад хангалттай. За, бүгдээрээ удаанаар явлаа. Э. 1. Буцаа батлаа. 2. Буцлаа. 3. 4. За, энэ чинээс гар яах вэ гэхээр гарыг тохоогоор нь нугалцаад энэ чинээс эргүүлээ задарч өгнө. Шулуун эргүүллээ. Шулуун эргүүллээ. Шулуун эргүүллээ. Шулуун. За, одоо гар хөл хоёрыг бүгдээрээ хамтдаа холбоот хийцгээе. 3. Э. 1. 2. 3. 4. 5. 6. 7. 2. 8. 1. 2. 3. 4. 5. 6. 7. 8. За, энийг баг зэрэг эрчтэй хийхэд тул та яах вэ гэвэл доороо баг зэргийн баунсыг өгөх ёстой. Баунс, баунс, баунс. Энэ баунснаас баунс гэдэг нь баг зэргийг өвдгийг нугалж өгнө гэсэн үг. За, энэ нугалсан чигээс эхлээд 1, 2, 3, 4. Энэ баг зэргийг ойлттай гэсэн үг. Ингэж хийх юм бол бас илүү хөнгөн байх болно. За, мөн аяныхаа тейпийг сонсоод хүн өөрөөхөө бас эмоцор яаж ч хийх бас боломжтой байгаа. За, ахад энэ хөдөлгөөний хамтдаа эцгээе. 3. Э. 1. 2. 3. 4. 5. 6. 7. 8. За, мөн 8 тунд хийх байгаа. За, эхний 2 хөдөлгөөнийг бүгдээр хамтдаа холбоот хийцгээе. 3. Э. 1. 2. 3. 4. 5. 6. 7. Баруун талдаа. 1. 2. 3. 4. Ташаагаараа сайн хөдөлж өгнө. 7. 8. 1. 2. 3. 4. 5. 6. Зүүн талдаа явлаа. 1. 2. 3. 4. 5. 6. Явлаа. И. 1. 2. 3. 4. 5. 6. 7. 8. За, эхлээд эхний 2 хөдөлгөөн болсон. За, 3-р хөдөлгөөн. 3-р хөдөлгөөндө та яах вэ гэхээр
баруун гарыг яг тэгш өнцөгт хэлбэртэй өргөөд байрна гэсэн үг. За өргөөд байрсан бол баруун тишгээ 3 тоонд алхлаа явлаа. 1 2 3 4 баг зэргийн ташаага цохино гэсэн үг. За энэ ташаа цохтоо яах гэхээр та зөвхөн зүүн хөлөө буюу нугалцсан байгаа хөлөө тэгшлэхэд болно гэсэн үг. Тэгшлэлээ буцаа суллаа. За одоо буцаага зүүн тиш алхлаа. 1 2 3 ташаа. Ахиавлаа. 1 2 3 ташаа. 3 удаа явсны дараа яах вэ гэхээр баруун хөлөө урагшаа татаад хойноо тавилаа. Одоо дороо ирэх нь байна. За ахиад баруун тиш явлаа. 3. 1 2 3 ташаа. 5 6 7 ташаа. 1 2 3 ташаа. Баруун хөлөө татлаа, хойноо тавилаа, эргэлээ. За ахиад явна. 3. 1 2 3 ташаа. 5 6 7 ташаа. 1 2 3 ташаа. Хөлөө татлаа, хойноо тавилаа, эргэлээ. Зя. Зя, энэ шинээс дараагийн хөдөлгөөн яах вэ гэхээр за эхлээ бүгдээрээ хөлөө сурая. За хөл маань яах вэ гэхээр хоёр тиш алхна. 1 2 3 4 гэсэн хоёр татамжтай байна. За ахиавла. 1 2 3 4 5 6 7 8 ахиад 1 2 3 4 5 6 7 8. За гарны хөдөлгөөн маань яах вэ гэхээр за кис дээр баг зэрэг нугалж өгнө. За гар маань урдуураа зүрхэн байна. Алганууд хоорондоо баг зэрэг ойрхон зүрхэн байна. За явлаа. 1 2 3 4 2 удаа давтна гэсэн. 3 4 гэж 2 давтна. Одоо зүүн талдаа 5 6 7 8. За одоо хөл гар хоёроо хамтдан холбоод хийцгээе. 3 1 2 2 давтанж 2 3 давтлаа. 1 2 3 4 5 6 7 8. Зя. Ахад одоо баг зэрэг хурдан темпер хийцгээе. 3 1 2 3 4 5 6 2 давтлаа. 1 2 3 4 5 6 7 8. Зя. Одоо сүүл сурсан хоёр хөдөлгөөнийг бүгдээрээ хамтдаа холбоот хийцгээе. Баруун тишгээ гараа өргөөд алхлаа. 3 1 2 3 ташаа. 5 6 7 ташаа. 1 2 3 ташаа. Хөлөө өргөлөө, эргэлээ. 1 2 3 5 6 7 1 2 3. За одоо саяны гартаа хөдөлгөөнийг ахаа өргөжлөлөө явлаа. 3 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За одоо саяны сурсан хөдөлгөөнүүдийг бүгдээрээ хамтдаа аян дээр хийж үзье. Масиво 5 6 7 явла. Барше. Таша. Сей. Хоп. Ирке. Барше. Эк хоёр гурав дөр. Эрэгдэ. Хоп. За одоо энэ хүү цомго бүжгийн хамгийн сүүлийн хоёр хөдөлгөөнийг хамтдаа сурцгаая. За эхлээд хөлөх хөдөлгөөнийг хамтдаа суръя. Хөл маань яг хөхөр хоёр тишгээ жоохон далаастай алхаж өгнө. Тэгвэл цээжэ баг зэрэг тонгоос байдалтай. 1 одоо энэ чинээс шууд хөлөө салбина. 2 нөгөө тишгээ. 3 энэ чиний 2 давтна. 4 буцлаа. 5 6 7 8.
За. Яг энэ чэнэс гарны хөдөлгөөн маань яах вэ гэхээр гарнаа та хоёр талаасаа доороос татах нь байна. 1 2 3 4 2 удаа давтна. 5 6 7 2 удаа давтна. За, одоо хамтд нь хийцгээе. 3-аа. Э. 1 2 3 4 5 6 7 8 э. 1 2 3 4 5 6 7 8. За, энэ хөдөлгөөнийг яг жоохон хурдан хийхдээ баг зэргийн бас баунстай буюу өсрэлттэй хийж өгөх хэрэгтэй байгаа. За, хамтдаа хийцгээе. 3-аа. Э. 1 2 3 4 5 6 7 8 э. 1 2 3 4 5 6 7 8. За, хамгийн сүүлийн хөдөлгөөн баруун хөлөө урагшаа тавилаа. Баруун урд зүг рүү харж зогсоно. За, энэ чинээс за, энэ хөдөлгөөнийг хийхдээ яах вэ гэхээр хэрвээ та эрэгтэй хүн бол зүгээр өөрийнхөө эмоцор хийж болно. Эмэгтэй хүн бол бас нэг баг зэргийн гарны хөдөлгөөн орж хийх хэрэгтэй байгаа. За, хоёулаа гар нь бүгдээ хамтдаа хийж үзье. Эхлээд гаргуугаар хийж үзье. За, энэ чинээс баруун хөл урагшаасан, баруун уур зүг рүү харсан. Одоо энэ чинээс хоёр удаа нурал хийх нь байна. Явлаа. Э. 1 2 3 4. Одоо 8 тонд мөн адилхан эхний хийжсэн дашаа шиг дашаага хөдлөх нь байна. Э. 5 6 7 8. Одоо зүүн тиш явлаа. 1 2 5 6 7 8. За, хэрвээ та эмхтэй хүн бол баг зэрэг гарны хөдөлгөөн орно гэж хэлсэн байгаа. За, тэрхүү гарны хөдөлгөөнийг хамтдаа хийж үзьцгээе. 3-аа. Э. 2 удаа нурлаа. 2 удаа нурлаа. Энэ нурлан дээр та яах вэ гэхээр гараа хоёр тишээ задлаад гаргаж өгнө. Э. 1 2 3 4 5 6 7 8. За, энэ чинээс хэрэв магадгүй та ингэж толгоогоо ч юм уу хүзүүгээ дагуулад доошо буулгач болно. Эсвэл гараа өрөглөө зүгээр доошо ингэж буулгасан ч болно гэсэн. Энэ бол таны өөрөө чи сонголт байгаа. За, ахаа зүүн тишгээ харсан хоёр гараа задлаа. Э. 1 2 3 4 5 6 7 8. За, сүүлийн энэ хоёр хөдөлгөөний бүгдээрээ хамтдаа холбоод хийцгээе. 3-аа. Э. 1 2 3 4 э. 5 6 7 8 э. 1 2 3 4 э. 5 6 7 баруун тишээ. 1 2 3 э. 5 6 7 8 1 2 3 э. 5 6 7 8. За, сүүлийн хөдөлгөөнийг одоо бүгд хамтдаа гартаа хийцгээе. Баруун урд зүгөл явлаа. Э. 1 2 3 э. 5 6 зүүн тишээ. Э. 1 2 3 4 5 6 7 8. За, ингээд явж дууссаны дараа хөдөлгөөн маань бүжиг маань ахаад ихнесээ явах байгаа. Урагшаа эхэлнэ. За, энэ хөдөлгөөн ахаад ихнесээ явах гэсэн. Яг энэ дис дараалаар 3 удаа бүтэн яваад энхүү лимба гэдэг зомбоо бүжиг маань дуусч байгаа маа. За, одоо бүгдээрээ хамтдаа аян дээр бүжгэлцгээе. Зуба хамтдаа бүжгэлцгээе. Зуба. Баруун тиш. 5 6 7 8. Зүүн тиш. Баруун тиш ахлаа. 1 2 3 4 5 6 7 8. Эрэгтэй. Баруун тиш. Эрэгтэй. Гараа доорох татлаа. Хэй, хэй. Баруун тишээ нуурлаа. Хойсоор гартаа. Эхнээсээ. Либо. Хэй. Hey.
бүдрэ алгад шээ. Хай. Шин урда. Эй. Одоо гарта. Агаад ихнесээ сүүл юу да? Хей. Зимба. Let's go. Massimo! Hey, hey! Adam, she? За ингээд хамтдаа манай цомог бүжгийн цовруулах хичээлийн хоёр дахь хичээл болох лимба бүжгийн хичээлийг хамтдаа сонирхож үзсэж мөн хамтдаа бүжгэлсэн үзсэж бүжгэлсэн хүмүүстээ бүгдээрээ баярлалаа. Мөн та бүхний бүжгэлж сурсан байх, чадсан байх гэж би итгэж байна. За ингээд UB Spinning-ийн багш оргилуулаа. Мөн надтай хамт Монголын салсан бүжгийн холбооны хөтлөгч за мөн бүжгчин FLD анхаах маань надтай зүг өнөөдөр хамт байлаа. Ингээд та бүхэндээ амжилтыг хүсье. Эрчимтэй хөдөлгөөн эрүүл амьдралаа бүгдээр хамтдаа амьдарцгаая. Ингээд UB Spinning багш оргилуулаа. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай.